За Сен-Бесано! Сен-Бесано! Шинч чанараас асууя. Бацгийн агаргаа түрүү шинч чанараа. Шинч чанараа түрүү. За, гурван төрлийн шинч чанараа. Нэг төрлийн. Гэнэ. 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 Г
За энэ нэг юм хэлснээр өөрөө битгүй юм байна уу?
Thank you.
Зисо.
아시죠? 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 Thank you.
Thank you.
Спасибо.
No,
Я ямар ч ихсэн мөнгө ямар ч үйтэй.
Ямар байдгийг нэ гэж яхаа гэж хэлсэн юм. За. Дараа нь тусалдаа, кабинет тусалдаа ороод байгаа.